За бүгдээрээ сайн байцгаана уу? Володигийн лувсан намдан байна. Оол энэ Монгол хаадын бизнес цагвар намын зохиогч. Өнөөдөр бодлого 2-ыг яаж утсан бэ? Энэ аргачлалаа тайлбарлая. За энэ бодлогыг та хэрэг ойлгочих юм бол ноён хүний хэмжээнд сэтгэж сурнаа гэсэн үг. За урд өмнө миний яриаг сонсоогүй тэр хүмүүс зориулаад энэ ямар бодлого байсан юм бэ гэдгийг товчхон сануулчих. За энэ 40 сая төгрөгийн бизнес төслийг ердөө 200 мянган төгрөгөөр яаж амжилттай эхлүүлж болох вэ? Тэгээд энэ бизнесээ урт хугацаанд яаж зөв тогтвор сууршилттай удирдаад гээд үр ашигтайгаар тухайн бизнесийг авч явах вэ гэсэн ийм бодлого байсан. За энийг та өөр дээрээ төсөөлөх юм бол та хамгийн сайн мэддэг тэр бизнесээ төсөл болгож бичээд банкнаас зээл авах гээд очтол банкны мэрэгжилтэн танд энэ 40 сая төгрөгөөр та энэ бизнесийг шаардлагагүй. Одоо 200 мянган төгрөгөөр хийчих ийм боломж байгаа юм байна. Та энийгээ судалж үзээч. Тэгээд та юу хийж болохоор байна? Энийг судалж үзээд юу их шийдлээ гаргачаад хүрээ дэрээ гэсэн. Ийм санал тавьжээ. Та тэгвэл шууд уурлаад энэ ямар ч боломжгүй зүйлээ гэдээ уурлаад гараад явах юм уу? Эсвэл яг л 200 мянган төгрөг багтаах гээд хийх үү гэдэг ийм асуудал байна. За тэгэхээр ихэнх хүмүүс бол ер нь энэ хөрөнгө оруулалтыг яаж юм багаар хийж болоод байгаа юм бэ? Тухайлбал энэ 40 саяыг 200 мянган төгрөгөөр хийнэ гэдэг бол хөрөнгө оруулалтын зардлыг 200 дахин багасгах. Энэ аргыг илүү сонирхоод идэг. Гол хобби шохорхдог зүйл нь гэх юм бол яаж энэ 40 сая төгрөгийн бизнесийг ердөө 200 мянган төгрөгөөр хийж болоод байгаа. Энэ талаас нь илүү шохорхож хараад идэг. Тэгээ шууд хилээд өчгөр ийм амархан байсан юм уу? За ерөөсө бүгдийг нь ойлгосон. Дахиж битгий цаашаа би ойлгочлоо гэд ийм маягаар ханддаг. Би ер нь нэлээ олон хүмүүст ярьж үзсэн. Тэгэхээр хүмүүсийн хандлага бол яг нэг иймэрхүү байдалтай байгаад байдаг. Тэгээд ер нь ингээ хүмүүс юу юм уу ч гэж бодогдсон. Тэгэхээр хүн болгон тархин дотроо нэг шийдэх ёстой нэг асуудалтай. Тэгээд тархин дотроо нэг асуултын тэмдэгтэй л хүмүүс гүгээд байгаа. Тэгээд яг тэр асуултанд хариулангууд ерөөсө тархины төгжээгээ төгжээл өөр юу ч ярьсан нөгөө тархины төгжээ нь чихрүүн ч юм орхоо болчдөг. Өөр илүү дотор асуудлыг сонирхоо болчдөг. Яг нэг ийм хандлага ажиглагдаад байгаа. Тэгэл би бүх асуудлаа шийдчихлээ гэд хэсэг хугацаа өнгөрөхөөр дахиад л нөгөө амьдралд нь бизнест нь дараагийн асуудлууд ургаар гараад ирдэг. Тэгэнгүүт тархин дотор нь дахиж нэг шинэ асуултын тэмдэг үүсээл нөгөө асуултын тэмдгээ яа шийдэх вэ гээл дахиад үгээд эхэлдэг. Тэгэхээр гүйсний эцэст мэдээж дахиад нэг хариулт гараад ирнэ. Тэр үед нь дараагийн асуултыг ерөөсөө шийдэх сонирхол төрөхгүй дахиад л тархины төгжээний ажиллаад ингээд чихний бөглөө нь хаагдаад тэгээд тухайн хүн ерөөсөө шинээр ямар ч ойлголт шин сонирхолтой зүйлийг хүлээж авах боломжгүй болчиход байна. Тэгэхээр энэ хүн болгонд ерөнхийдөө нэг ийм сэтгэл зүйн хандлага бол байдаг юм шиг санагдсан. Өөрөөр хэлбэл хүн гэдэг чинь заавал нэг асуудлаас нөгөө асуудлын хооронд асуудлын хооронд асуудал шийдэгч болцсон юм шиг байнга ингэж асуудлаас асуудлын хооронд амьдралаа асуудал шийдэхэд зориулаад ингээд дуусгаж байна. Тэгэхээр заавал яагаад ийм маягаар асуудлыг ингэж уван цувуулан олноор нь ингэж уван цувуулан бүх амьдралаа үрж шийдэх ёстой юм бэ гэдэг ийм асуудал гарч ирж байгаа. Хэдий болтол бид нар ингэж асуудлуудыг ингэж дистаралал ерөөсөө ингэж асуудлын хойноос ингэж гүйж амьдралаа бараг дуусгах юм бэ. Тэгэхээр энэ байдал цэг тавьж болохгүй мүү гэдэг асуудал гарч ирж байгаа. Ингэж дахин ингэж асуудал үүсээл асуудал болгонтой дахин шийдэх гэж ийм юмны хойноос хөөцөлдөөд ерөөсөө амьдралаа ийм юмдууд зорж үрж яах юм. Тэгэхээр ер нь энэ бүх асуудлуудыг бизнес тохиолдож байгаа, тэнд ажиллаж байгаа хүмүүс тохиолдож байгаа, удирдах байгаа хүмүүс тохиолдож байгаа. Эсвэл тэр компанид хөрөнгө оруулсан хүмүүс тохиолдож байгаа асуудлууд байна. Тэгээд худалдаа авч байгаа хүмүүст тохиолдож байгаа. Тэр бүх асуудлуудыг яагаад нэгтгээд нэг байдлаар шийдчих болдгүй юм бэ?
гэсэн асуудал гарч ирж байгаа. Тэгэхээр миний та нарт ойлгуулах гад хичээгээд байгаа зүйл болохоор энэ хаадын сэтгэлгээ. Тэгээ хаадын сэтгэлгээ гэхээр энэ нэгтгэн дүгнэх сэтгэлгээг яаж ашиглах юм бэ? Энийг л би та нарт ойлгуулах гад одоо хичээгээд байна. Тэгэхээр зөвхөн нэгэн асуудлыг шийдэж байгаа бол энэ дээр одоо та нарын одоо сурсан тэр задлан шинжлэх сэтгэлгээ, энэ бизнес сэтгэлгээ бол хангалттай. Тэгэл нэг нэгээр нь шийдэл амьдралаа юм асуудлынтай хойноос гүгээд өнгөрөөж бол. Харин нэгтгэн дүгнэх сэтгэлгээний зорилго болохоор маш олон асуудлуудыг ингэж нэгтгэж нийлүүлж яагаад ганц шийдлэр одоо цаг хугацааны хувьд бүх асуудлуудыг нэг цэг дээр шийдэх гэдэг. Тэгэхээр хаадын сэтгэлгээ бол ийм маягаар ажиллаж байна. За өмнө дөрөвдүгээр бодлогыг ярьж байхад бол маш олон хүний зорилгыг одоо мөнгө олъё, одоо баяжий, одоо салбараа эздэе гэсэн тэр олон хүмүүсийн зорилгыг нэгтгэж яагаад бүгдийг нь одоо нэгтгэж нэгэн зэрэг яаж шийдэж болох вэ гэдэг тэр гаргалгаан дээр ер нь яригдсан. За энэ хоёр дахь бодлогын агуулга нь болохоор энэ олон асуудлуудыг одоо бизнес тулгардаг энэ олон асуудлуудыг яаж одоо нэгтгэж нэг загвар дээр бүгдийг нь зэрэг шийдэх вэ гэдэг энэ ойлголтыг та нарт өгье гэж бодож байна. Тэгэхээр би та нарт хандаж хэлэхэд ерөөсөө одоо тархин доторх одоо ганц асуулттай юм шиг ийм байдлаар бити хандаач. Бизнест байгаа бүх асуудлуудыг өргөөрөөнд нь олж харж ягаад тэгээд энийг хамтраад ингэж шийдэж болох юм а гэдгээ ярилцаад явна. Тэгэхээр бизнест ер нь ямар асуудлууд тохиолддог юм бэ гэдэг талаас нь эхлээд харах юм бол за нэгдүгээр одоо мэдээж ажилчин хүмүүс тохиолдож байгаа асуудал гэж байна. За цалин бага байна, ажлын ачаал их байна. Тэгээ байнгын одоо хамаг чадлаараа ажиллаад байхад одоо дээрээс ирж байгаа дарамт, тэр стресс бухимдал гэдэг юм асаа их байгаад байна. За энэ асуудал бол өнөөдөр одоо ажил хөдөлмөр эрхэлж байгаа. Одоо сая гарan хүн. Тэгээд тэдний одоо гэр бүл ах トゥ амрагсад ингээд бодохоор Монголын бараг 3 сая хүний асуудал болоод байгаа юм. За тэгэхээр энэ ажиллаж байгаа хүмүүсийн нэг ийм том асуудал байна. За нөгөө талаас тэр ажил олгож байгаа хүмүүсийн бас нэг асуудал. Өөрөөр хэлбэл тэр бизнес эрхлэгчдийн асуудал. За бизнес эрхлэгч хүн болохоор ерөөсөө компанид одоо хамгаал одоо муу хүмүүсийг аваад ажилуулсан юм шиг. Тэгээд одоо байнга л одоо ажилчдынхаа одоо бүтлгүүтлээс болоод өөрөө хүнд байдалд ороод байгаа юм шиг. Ийм сэтгэл зүйтэй бизнес эрхэлж байгаа тэр хүмүүс одоо байнгын одоо стресс бухимдалд явж байна. За Монгол за ийм бол нэг 10,000 орчим бизнес эрхлэгч байна гэж байгаа. За тэгэхээр үндсэндээ 10,000 хүний асуудлыг бид нар яаж шийдэх юм бэ? Тэгээд цаашлаад энэ хөрөнгө оруулагч хүмүүсийн асуудлыг бид нар яаж шийдэх юм? Тэгээд компани худалдан авагч хүмүүстэй яаж харьцах юм бэ? Яаж одоо байнгын зах зээлтэй байх юм? Гэсэн одоо энэ бүх одоо бизнес тохиолдоод байгаа одоо бүх асуудлуудыг бүгднгийн ингээд нэг хавтгай дээр нэг тавцан дээр тавьж яагаад харах хэрэгтэй болж байгаа. Тэгээд энэ асуудлуудыг нэгдсэн нэг журмаар шийдээд явна. Тэгэхээр энэ асуудлуудыг харахаар ерөнхийдөө нэг дүр төрх нь компани дээр болдог одоо асуудлуудын дүр төрхийг харах юм бол за 7 хоногт ингээд ажилчдын хурал болдгоо. За захирал нь орж ирээд баха асуудлуудаа ярина ажилчдаа ч гэсэн. За тэгээд энэ өдөр ийм асуудлууд үүссэн байгаа юм байна. За тэр асуудлыг бат хариуцаад шийдээ. За тэр асуудлыг нь болд шийд. За тэрийг нь гунгаад орж шийдэж гэдэг юм. Ингээ асуудлуудыг эзэн оноогод хуваарилдаг. За энэ асуудлыг нь болохоор бөөнөрөө шийдэж гэдэг юм. Тэгээд ингээ ямар ч байсан хурал боллоо асуудлыг ямар ч байсан ингээ шийдэхэр болоод таардаг. 7 хоногийн дараа дахиад уулздаг. Дахиад дараагийн асуудал гараад ирсэн л гэж хэлдэг. Өөрөөр хэлбэл энэ асуудал хизээч бизнес дуустдаг. Дахин ингээл гараад ирээд идэг. Тэгэл 7 хоногийн асуудал тэрийн шийдлээ дахиад дараагийн 7 хоног дахиад шинэ асуудал дахиад шийднэ дахиад шинэ асуудал гэд ингээл асуудал араас цувраад байдаг. За тэгээд ингээ харахаар
7 хоногт одоо хичнээн асуудал гарч ирэх үү? Сард одоо хичнээн асуудал овоорох уу? Тэгээд жилд бол хичнээн асуудал овоорч ямар том асуудлын овоолго үүсэх вэ гэдгийг төсөөлж байна. За ингээд цаашаа харуул 2 дахь жилд ямар асуудал үүсэх үү? 3 дахь жилд ямар асуудал үүсэх үү? 5 дахь жилд ямар асуудал үүсэх үү? Ингээд 10 жил, 20 жил, 50 жилд ямар асуудал үүсэх вэ гэдээ харахаар маш эн тэнд замбраагүй зүгээр л асуудлуудын цуглуулга овоолго энэ хогийн овоо шиг юм үүснэ гэсэн. Тэгэхээр энэ олон энэ хогийн овоо шиг энэ асуудлуудыг яг бизнес сэтгэлгээгээр тус-тусдан шийдээд явна гэхээр энэ өөрөө асар их зардалтай. Ямар ч асуудал үүсгэд зүгээр л одоо зугаа гаргаж байгаа юм шиг ингээ хөнгөн шийдчихдэг. Асуудлыг шийдэхин тулд заавал одоо хүн хүч хөдөлмөр зарна, маш их хөлс гаргана. Тэгээд бараг цус нулимс гэдэг шиг юм болно. Тэгээд одоо их энерги зарцуулж одоо эдийн засгийн нэлээд хохирол амсчиж асуудлыг давж гарч идэг. Өөрөөр хэлбэл ямар ч зардалгүй зүгээр ингээд урсгалаараа гоё шийдэгдчихдэг ийм асуудлууд бол ховрох. Тэгэхээр одоо энэ урт хугацаанд тийм үү хэдэн сарын асуудал, жилийн асуудал, 10 жил, 50 жилийн асуудал гэдэг ингээд буунд нь харахаар бизнесийн асуудал гэдэг бол тэр чигээрээ маш том зардлын овоол. Тэгэхээр яалтчгүй энэ их зардлаар одоо шийдэгдэх ийм их асуудлыг яагаад зүгээр жижигхэн шийдлэр шийдчихэж болдгүй юм бэ? Задлан шинжлэх сэтгэлгээгээр бол бүгдийн цувуулаад нэг нэгээр нь шийдээд хахад маш их зардал гарна. Харин энэ бүх зардлуудыг бүгдийг ингэж цуглуулж ягаад шийдэх юм бол бараг одоо өргөс авч байгаа юм шиг тийм бага зардлаар шийдэх боломжтой байдаг. Өөрөөр хэлбэл асуудлуудыг тус-тусад шийдвэл асар том зардал гаргана. За тэрийг богино хугацаанд одоо юу гэдгийг цаг хугацааны нэг агшинд тэр зардлуудыг авчираа тавих юм бол тэр үнийн дүнг бол хараад зүгээр ямар ч хүн шоконд орно. Ирээдүйд би ийм их зардлыг өөрөөсөө гаргаж энэ асуудлаа шийдэх юм уу гэд компани захирдууд бүр гайхан шоконд орно. Дээр нэмээд энэ бүх асуудлыг шийдэхэд зарцуулсан тэр цаг хугацааг нийлүүлээд харах юм бол миний амьдрал хүүхдийн маань, ачийн маань, гучийн маань бид нар чи ингээ хэдэн үеэрээ нийлээд ч энэ бүх асуудлын ард гарч чадахгүй юм байна штэ гэдэг тэр бодит үннийг олж харна. Тэгэхээр ийм их ядгатай асуудлуудыг бөөнд нь одоо тэр 40 50 жилийн асуудлуудыг одоо 1000 жилийн асуудлыг 100 жилийн асуудлыг нэг цэг дээр авчиж цуглуулж ягаад нэг цэг дээр нэг шийдлэр цаг хугацааны үед тэр бүх асуудлыг олон жилийн ийм гинжийлхэ шиг энэ цуврсан асуудлууд бүгдийг шийдэх боломжтой байдаг. Тэгэхээр энэ бүх асуудлуудыг бүгдийг нь ингэж асуудлын хогийн овоолго гэдэг шиг ингэж овоолохгүйгээр бүр анханаас нь үүсдэггүй болгож ер нь яагаад болдоггүй юм. Тэгэхээр энэ бүх асуудлуудыг бүр анхны шалтгаан их сурвалж дээр нь очиж асуул яасан юм бэ? Тэгэхээр ялтчгүй энэ дээр бизнес сэтгэлгээ биш, хаадын сэтгэлгээр ажилласан нь бол илүү үр дүнтэй болоод байгаа. Тэгэхээр энэ асуудал өөрөө юунаас гараад байгаа юм бэ гэдэг бол ерөөсөө энэ бизнесийг удирдах байгаа энэ хүмүүсийн удирдлагын арга барилтай холбоотой үүсэж байгаа гэдэг нь тодорхой байна. Өөрөөр хэлбэл ухаан дутгаар л уур хүрдэг гэдэг шиг удирдлагын арга барилын ухаан дутснаас болоод зөндөө энэ хүмүүс хоорондоо ойлголцохгүй энэ бүх бэрхшээл үүсээд байна гэсэн үг. Тэгэхээр ер нь одоо энэ бизнесийг яаж удирддгийг тэр бизнесийг удирдах байгаа тэр арга барилыг энэ хаадын сэтгэлгээний энэ арга барилтай харьцуулаад тэгээ хэдүүлээ ярилцаад явъя. За тэгэхээр бизнест бол удирдлагын хоёр арга барил байгаа. Нэг нь болохоор боссын удирдлага, босс болж удирдах арга барил байна. А нөгөөх нь лидерийн арга барил. За боссын арга барил бол угаасаа ойлгомжтой. Зүгээр ташуурдаад явчих. За энэ барууны улсууд бол нэг ерөөсөө хэдэн мянган жил за өнөөдөр ч хүртэл энэ арга ашигласаар л байгаа ийм арга.
Бүр боолын нийгмээс эхлээл ташуурдаад эхэлсэн. Боолын нийгэм одоо феодалын нийгмийн үед бол ташуурыг яг утгаар нь яг ташуураар ташуурдах байдлаар хийлгэдэг гэсэн. За өнөөдөр бол хэлбэр нь арай өөрчлөгдсөн. Одоо ам хэл үгээрээ ташуурдана. Цалин мөнгөөр нь торгож ташуурдана. Гэх мэтлэнгээр одоо ташуурын хэлбэр нь өөрчлөгдсөн байна. Тэгээ барууныхан одоо хэлэхдээ за бид нар 2000 жилийн өмнө яг адилхан нуруундаа ташаардуулаад ингээд сэлүүртэд явж исэн бол өнөөдөр бас яг адилхан зүгээр биднэрт өөрчлөгдсөн юм. Зүгээр нэг боловсрол эзэмшсэн сургууль төгсөөд нэг дипломтой юм гоё малгайтай болсон байна. Тэгээ яг нэг хуучин ташуурдуулдаг хэвээрээ ташуурдуулаад зүтгэж яах гэсэн ийм байдлаараа бид нар 2000 жилд юу ч өөрчлөгдсөнгүй шүү дээ. Энэ удирдлагын арга барил гэсэн маягаар ханддаг. Гэхдээ яг хоо энэ дэлхийн 2 дугаар дайнаас хойш бол удирдлагын арга барил яг энэ ташуураар явах боломжгүй болоод ирсэн. За аж үйлдвэрийн Америкийн одоо аж үйлдвэрийн яг эрчимтэй хөгжсөн яг аж үйлдвэрийн их үед боосууд болохоор маш их бүтээгдэхүүн үйлдвэрлэхийн тулд одоо хамгийн сайн ташуурддаг хүмүүсийг компанида менежерээр авч ажиллуулж ирсэн байдаг. За тэгээд хамгийн сайн ташуурыг хэн өгдөг юм бэ гэхээр мэдээж одоо олон жил шоронгоор явцсан одоо атма луухар байсан тэр хүмүүс хамгийн сайн ташуур хэрэглэдэг хүмүүс болж таарсан. Тэгээд одоо Америкийн хөрөнгөтнүүд тухайн үедээ одоо шоронгоос гарсан тэр хүмүүсийг авч компанийнхаа менежер шууд тавьж ирсэн. Тэгээд тэр хүмүүс нь одоо заримдаа одоо ташуураа зодуураа хэтрүүлээд ажилчдаа бол алчих ийм тохиолдлууд ч бас олонтаа гарч ирсэн. Тэгээд тэр болгоно одоо үйлдвэрийн ослог гэдэг маркаар бүртгээд ингээ яваад идэг гэсэн. За харин өнөөдөр бол байдал их өөрчлөгдсөн. За дэлхийн 2 дугаар дайнаас хойш бол ер нь бол хүн төрлөختөн одоо үйлдвэрлэлийн одоо илүүдэлтэй болж ирсэн. Анх удаага одоо үйлдвэрлэлийн одоо худалдаа авалтаасаа үйлдвэрлэлийн бүтээмжинд давчихсан. За тийм болохоор одоо яг бодит үйлдвэрлэлийн салбар дээр нийгмийн одоо 20-30% нь ажиллаад харин тэрийг одоо зарж борлуулах гэсэн одоо маркетингийн компани, санхүүгийн компани, хөрөнгө оруулалтын компани гэмэд хийсвэр салбарууд тэгээд үйлчлэгээний салбаруудад ажилладаг хүмүүс нь 70-80% болчихсон. Тэгээд нөгөө төгөр одоо их нарийн технологийн ийм ажлууд бас ажлын байрууд бас маш их нэмэгдсэн. Өөрөөр хэлбэл яг л нэг ийм зүү сөвлөгч байгаа юм шиг ийм нарийн ур чадвар шаардсан ийм ажлын төрлүүд гараад ирсэн. Тэгэхээр энэ хүмүүсийг ташуурдлаа гэд тэндээ зүү сөвлөгч байгаа хүн бол боломж зүгээс сөвлж чадхаа болно гэсэн. Тэгэхээр яг ийм үед ийм хүмүүстээр энэ ташуурыг хэрэглэх боломжгүй болоод ирсэн. Эсвэл одоо үйлчлэгийн салбарт ажиллаад одоо юмаа зарах гэж байгаа хүнийг чи юмаа хурдан зар гэж ташуурдаад авах бас боломж байхгүй. Магадгүй бүр ингээд ташуурдаа загнаад байгаа хүний хажууд очих юм бол хүн худалдаа авалт нь баг үргээ зутчих хэмжээний ийм байдал үүснэ. Бүр сөрөг үр дагавар гаргах гэсэн үг. За тийм болохоор одоо энэ аж үйлдвэр одоо эрчимтэй хөгжөөд одоо энэ худалдаа авалт нь одоо үйлдвэрлэлийн хэмжээнд худалдаа авалтаасаа давчихсан ийм үед энэ ташуурыг хэрэглэх нь өөрөө ач холбогдол багтаа болчихсон. Тэгэхээр яалтчгүй одоо удирдлагын арга барил дээр шинэ хөлбөр гаргаж ирсэн. За энэ нь болохоор нөгөө лидер. За энэ нь болохоор шууд ташуурдахгүйгээр аль болохоор одоо хүмүүсийг одоо удирдах тухайн ажлыг яаж хийх вэ гэдэг үлгэр дуурайл үзүүлж идэг ийм удирдлагын загвар. Тэгэхээр энэ хоёр загвар хоёулаа одоо лидерийн хувьд, боссын хувьд одоо бас энэ жоохон ядаргаатай арга гэж хэлж байна. За ягаад тэгэхээр босс болохоор хүн аргатлал хүн ташуурдаал одоо их амар байгаа хүн шиг харагддаг боловч за хүнийг ташуурдахын тулд тэр хүн заавал одоо ууралж бухимдаж нүрээ минь читл улаалгаж хоолоогоо шахаж бөө уурцаар нэр болж иж нөгөө ажилчнаа загнах одоо ташуурдах ийм боломж гардаг. За тэгэхээр хичнээн ажилчнаа ташуурдсан ч гэсэн одоо удирдагч хүн өөрөө одоо маш их хохирол амсч идэг. Одоо стресстэй одоо насааш богиносч идэг. За нөгөөдгөр лидер хүн бас их стресстэй байдаг. Одоо байнга манлайлаад байна гэхэд бол үнэхээр хэцүү. За би ч суртнууд лидер хийж үзчихсэн. Ялангуяа одоо ямар нэгэн шинэ ажил дээр огт мэдэхгүй шинэ ажлын талбар дээр гарахад лидертгэхээс өөр арга байдаггүй.
Өөрөөр хэлбэл тэнд одоо ташуурдаад авах ямар ч боломж байхгүй. Бүх хүн ажиллаа мэдэх байгаа тохиолдол. За ийм үед болохоор хүн болгонд хийх ажлыг нь яг тухайн газар болгон дээр нь зааж чиглүүлж өгөхөөс арга байдаг. За чи яг энийг ингэж хийн шүү гэд хүн болгон дээр очиод ажлын байр болгонд нь тохирох үүргийг оноогоод ингэ яваад идэг. За эсвэл та хоёр нийлж энийг хийн шүү. Чи сулрахаараа тэрэнд очиж тустай шүү гэх мэт. Тэр ингээд ажлын одоо байрал болгон дээр нь одоо үүрэг чиглэлийн оноогоод яваад идэг. За ингэхэд одоо хүмүүс за лидер дэх одоо өөрөө лидерийг хийж байгаа лидер хүний зорилго нь бол тухайн стандартыг аль болохоор өндөр тогтоохын төлөө явж байдаг. Тэгээ хүмүүст одоо аль болохоор тэр ажлыг хийхэд одоо бүх хүнийг чиглүүлээд тэгээд нэг дадлагжуулаад ингээд нэг хэд хоног заагаад зүтгэсний эцэст одоо нэг 3 хоногийн дараа ч юм уу хүмүүст овоо нэг ажилдаа дадаад хурдан нэмэгдээд эхэлдэг. Тэгээд одоо тухайн бизнесийг авч яваад одоо чирж байгаа хүмүүс бол одоо өдөрт нэг 100 алхахдаг ч болдог юм уу. Тэгэхээр яаж ийгээд одоо 100 алхах тэр хэмжээнд хүртэл нь одоо удирдах дараасаа чирж ингэж хангах шаардлага гараад байна. За тэгэд хүмүүс нь одоо тухайн ажил нь бүр гарт нь ороод өдөрт бол чөлөөтэй 100 алхахдаг болцсон үед нь бол байнга одоо ингэ манлайлаад чи ингэдэг гэдэг ах нь өөрөө утгагүй болчихдог. За энэ үед лидер өөрөө одоо өглөө тахтаж хэцүү жоохон хоошоо гэдийгээд эхлэнгүүт нөгөө хүмүүс нь бас сууж эхэлдэг. Өөрөөр хэлбэл ямар ч бизнесийг чирж байгаа хүмүүс заавал тийм ядрах одоо нэг тухайн ачаандаа түүрдэх бэрхшээх ийм хандлага бол хүн болгонд бол гарч идэг. Тэгэхээр одоо хүмүүсийг одоо ингээд зүтгэж байгаа хүмүүс бол зайлшгүй одоо хэсэг хугацааны дараа нэг ачаандаа түүртээд ингээ хоошоо налаад суугаад эхэлдэг. За тэр үед нь за босс гарч ирээл ташуурдаал дүдэнгүүт нь урагшаа ингээл жоохон зүтгэдэг. Тэгэл ташуур багсан гот нь буцаал гэдээчдэг. Дахиад ташуурдаал урагшаа зүтгүүлээд. За энэ нь болохоор боссын арга болчих. Эсвэл нөгөө гидээсэн хүмүүсийг урд нь гараал намайг дагаад зүтгээд байгаараа гэж манлайлал ингээл чирээд байгаа нь лидер болчихдог. Тэгээ лидер хүн хоошоо жоохон гидээгээд амрах гэхээр хүмүүс нь дагаад хоошоо гидээчдэг ачаандаа дүртэй. Тэгэхээр энэ лидерийн ажилч тэр боссын ажилч тэр байнгын бэрхшээлтэй ингээл нэг нь урталт нь гараал ингээд чирээд идэг бол нөгөөт нь арталт нь гараал ташуурдаад урагшаа зүтгүүлээд. Өөрөөр хэлбэл энэ хоёр арга хоёулаа айгүй ядаргаатай. Тэгэхээр ийм ядаргаагүй арга байна уу гэдэг асуулт гарч ирж байна. Тэгэхээр өнөөдөр би та нарт ярих гэдэг удирдлагын арга байрал бол энэ хаадын хэрэгэлдэг удирдлагын арга. Тэгэхээр энэ аргыг бол одоо бол бизнесийн аль сургууль заахгүй байгаа. Одоо удирдлагын актын дээр ч ийм арга заагдахгүй гэсэн. Тийм болохоор та нар аль болохоор ойртоод одоо чихээд илдэлгээд хичээгээ сонсороо гэж хэлмээр байна. Ер нь альва бэрхшээл энэ асуудлууд гэдэг бол ер нь тийм гинжи хэлхээний гинжи уруулын шинжтэй байдаг. Өөрөөр хэлбэл нэг асуудал үүсгэхэд тэр асуудлыг өрөө засахгүй бол дараагийнхаа олон асуудлуудыг өөрөөсөө төрүүлж идэг. Өөрөөр хэлбэл асуудал гэдэг чинь өөрөө юм гинжи хэлхээний шинжтэй. Жишээ нь одоо томног төхөөрөмжийн нэг болт одоо санжигнаад унлаа гэхэд магадгүй тэр нь одоо дараагийн агрегатуудаа ивдэх жишээтэй. Ингээ бүр нөгөө томног төхөөрөмж тэр чигээрээ ажиллахгүй болж байна. Тэгэхээр ерөөсөө ямар ч асуудал хүн хоорондын асуудалч тэр нэг асуудал үүсээ тэрийгэ засахгүй бол дараагийнхаа асуудлуудыг давхар үүсгэж явдаг. Өөрөөр хэлбэл бүх асуудал гэдэг бол ерөөсөө нэг нь нэгнээс ургаж гарч яадаг ийм гинжи уруулын шинжтэй. Тийм болохоор энэ хаадын сэтгэлгээний арга болохоор энэ олон ийм гинжи хэлхээний шинжтэй байгаа асуудлуудыг яг одоо хэлхээнд нь бүгдийг шийдэхийн тулд одоо ямар нэг юм тойрог үүсгэж бүх асуудлуудыг нэг сумаар нэг шийдлээр шийдэх боломжтой болчихдог. За бизнес сэтгэлгээнд болохоор ерөөсөө нэг сумаар нэг тулааг л буудна гэдэг. Нэг сумаар хоёр тулаа буудаж чадахгүй. Өөрөөр хэлбэл асуудлуудыг дандаа нэг нэгээр нь ингээд шийдэж явдаг.
Харин хаадын сэтгэлгээ бол нэг сумаар олон тулаа буудна гэсэн. Тэгэхээр тэр олон тулаа буудахын тулд ялчгүй юм тойрогт оруулж тэр олон асуудлуудыг бүгдийг тойрогт оруулж тэр гинжин илхээ учир зүйн одоо холбоосоор нь ингэж холбож яваад тэгээд нэг шийдлээр нэг цэг дээр бүгдийг нь гранат хэлбэлж байгаа юм шиг ингэж шийддэг. Хэрвээ бид хаадын сэтгэлгээ тойр хүрдний загварыг амьдрал ахуйдаа хэрэгжилж чадах юм бол бидний одоо ирээдүйн амьдрал яаж өөрчлөгдөх вэ гэдгийг хэлбэр хаан төсөлж болно. Ингэх юм бол захирал хүн одоо огт стресст орохгүйгээр компани ажилдаа бүр огт санаа тавихгүйгээр тэгэл байнгын одоо ашиг орлого нь тухайн захирлын данс руу одоо тогтмол орж идэг. Тэгээд тухайн захирал одоо бильярд тоглоод яваад байна уу? Амралт зугаалах хийсэн үү? Эсвэл нэг хурдан морой уяад яваад байна уу? Аль нь ч хамаагүй болж байгаа юм л да. Өөрөөр хэлбэл тэр захирлаасаа бизнес нь өөрөө хамааралгүй байнга одоо хөгжиж идэг. Энэ зам руу орох боломжтой гэсэн үг. За нөгөө ажилчин хүмүүсийн асуудал болохоор нөгөө хүнд загнуулж тийм үү элдвэрээ одоо хилүүлэх ийм шаардлагагүй. Тэгээд цалин орлого өндөр, хангалттай сайн. Тэгээ хүссэн үедээ ажилдаг, хүсэхгүй бол ажиллахгүй байж болдог. Их унтмаар бол орой ажилдаа очиж болдог. Тэгээ сарын амралтаа өөрөө дуртай үедээ сонгож амарч болдог. Тэр их нь өөрт нь байдаг. Тэгээд эндээ одоо хин нэгнээс зөвшөөрөл авах ямар ч шаардлагагүйгээр ингээ бүх ажлынхаа асуудлыг өөрөө шийдээд явчихдаг. Ямар ч дарга одоо тэр хүнийг загнах шаардлагагүйгээр ийм амар тайван өндөр цалинтай бага ажилдаг ийм болж байгаа. А нөгөө талаас одоо компани хэрэглэгчд нь тухайн одоо компани бүтээгдэхүүнийг хэрэглэхдээ одоо маш үнэнч одоо өөр компани бүтээгдэхүүн хэрэглэнэ гэж гүгээд ядгүй. Одоо дуулууртай хэрэгэлдэг ийм байдлыг бас үүсгэж болж байгаа. Тэгээд одоо компани эзэмшлийн асуудал байна. Тухайн одоо компани захирал хүн өөрөө одоо юу ч хийхгүй ийм дураараа зугаалж явдаг болцсон мөртлөө компанийхаа өмчлөлийг одоо үр хүүхэдтэй ямар ч асуудалгүйгээр өвлүүлээд яваад иж болдог. Энэ зам руу шилжиж болно. Тэгээд 100 жил, 1000 жилээр ч энэ өмчлөл одоо эзэн эрхээ шилжүүлээд иж болохоор ийм зохион байгуулалтанд орж болно. Энийг болохоор одоо хаадын сэтгэлгээний загварчлалаар бол хийх боломжтой байдаг.